Үйл мэдэг надтай хамт өргөдөг найзуудынхаа ертөнцөй аялцгаая. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Үйл мэдэг цэцгээ олох нь нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би туршлага танилцуулъя. Цэнгэл 5 настай. Баярлалаа. За тэгээд хатаатаж өглөө. өгөж болохгүй. За гурлаа нэг юм яриад байгаагүй. Би гурлаач гэжтэй. Өнөөдөр бол таарл ярих юм шиг байлээ үл мэдхээ. Яг гэвэл манай найзын ярих дуртай сэдв юу юм битгөө? Чи Покемон гэж мэдхөө? Мэднэ. За чи Суперсоник гэж мэдхөө? Мэднэ. За тэр. Гэтэл би Покемон гэж юу гэдэг мэдгүй. Дээрээс нь Суперсоник гэж юу гэдэг юм бас мэдгүй. Юу юм бэ? Покемон гэж. Суперсоник гэж хурдан гүйдэг. Харин Покемон гэдэг нь бигажуудтай маш их төрлийн баатруудтай. Тийм үү? Тийм. Чи тэгээд Покемон чамд илүү гоё, Суперсоник нь гоё юу? Суперсоник. Яагаад? Маш хурдан болохоор. Маш хурдан. Тийм үү? Чи хурдан байх дуртай юм уу? Тийм. Чи тэгээ зүгээр байхдаа ч гэсэн хамгийн хурдан үгүй юу? Ингээ гүчдэг. Ангидаа хамгийн хурдан хэмбэ гэсэн чи цэнгэл гэж хэлсэн шүү дээ. Үгүй юу? Хамгийн хурдан хоол хин иддэг вэ гэсэн цэнгэл гэж хэлсэн шүү дээ. Би хамгийн хурдан гүйдэг нь. Харин тийм баха чи хамгийн хурдан ядардаг нь л байх та минийхэр бол. Нэвтрүүлэг гэхээр ядраад дээ штэ гэдэг тий. Гайгүй юу одоо ядрахгүй байна уу? Ядрахгүй. За болж. 100%. 100% хөө ямар мондөг. За байж тэгэхээр Покемоныг миний хүүд хэн зааж гисэн тоглохыг Өөрөө YouTube-ээс харсан. үе ямар мондөг юм чи YouTube-ээс юм харж чаддсан юм уу? Тийм. Юу харах вэ YouTube-ээс? Sonic, За Pokemon. за энэ хоёрыг хараад ах уу? Өөр харах юм байна уу? YouTube-ээс. Бага. Юу? Энийг дах юу юм? Инэдми юм уу? Юу юм? Инэдмийн зүзэг. Инэдми зүзэг үү? Хиний зүзэг юм? Инэдми зүзэгчд байна уу? Бага. Хин гэдэг зүзэгцэн байна. Мэдг. Итгэхгүй гинэ. Чи юу үздэг YouTube-аар? Sonic Покемоноос өөр. Би тэдрийг үздэггүй. Чи ч яхтай нөгөө хэнийг л үздэг штэ. Хэн блэ? Крэби. Кремикс өдр үздэг ш. Чи Кремикс үздэг үү? Үздэг. Бас уу? Тэгээс Roblox үздэг. Тэгээ бас- Roblox үздэг. Чи Roblox үздэг үү? Roblox. Та нар ч одоо нэг өөр гоё юм үзэхгүй маа. Би бол юу үздэг гэж? За. Алтан загасны үлгээрээ. Яагаад? Хамгийн гоё хэрэгтэй байхгүй тэр чинь. Why? Гоё сургамжтай. Алтан загасны үлгэрийг мэдхүү чи? Мэдэн. За яа дээ? Эртээ урдын цагт хэн бэ дээ? Алтан загас. За, юу хийж идэв тэр? Дааж марцсан. За, тэгээд яа та гурлаа нэг ярьчих л дээ өөрсдөө. За, эртээ урдын цагт нэг алтан загас байжээ. Тэгсэн чи яасан? Үгүй ирсэн. Өвгөө ирсэн. За, Тэгсэн чи тэр алтан загас нь мөрөөдлийн биелүүлнэ гэсэн. За, тэгсэн чи өвгөө юу гэсэн? Үгүй эмгэн хатан болтод байна гэсэн. За, тэгсэн чи. Эмгнийг хатан болгохоо болооч гэсэн баха. За, тэгсэн чин загас хатан болгохоо болцсон уу? За, тэгээ яасан тэгсэн чин. Тэгээд дахиад ирсэн. За, дахиад ирсэн. За. Тэгээд Дахиж ирэхээр нь дахиж ирэхээр нь бас л ирэхээр нь хүслийг чинь биелүүлье гэсэн үү? Тий. За, тэгсэн чин юу гэсэн? Тэгээд зэргүү төрж ирдэн гэсэн. Цэргүү төрж ирж байна. Тийм үү. За яг ингээ үлгэр бол ингээл явчихна л та. Гэтэл гуруулаа нэг мөрөөдөлтөө бас. Нэг алтан загас байжээ. Тэгсэн чин тэр алтан загас дээр цэнгэл очижээ. Тэгсэн чи алтан загас ингэж ийн гинэ. Цэнгэлээ сайн байна уу? Чиний хүслийг биелүүлье. Ямар хүсэл хэлэх вэ? Нэг л хүслийг хэлээрээ. Гэвэл юу гэх? Ухаантай болно би лав. За хүслээ хэл. За тэгвэл би чамаас эхлэе. Үл мэдхээ сайн байна уу? Чиний нэг хүслийг биелүүлье. Хүслээ хэлээрээ. Ухаантай болно. Ухаантай болж яах юм бэ? Онцордлогтой болморно. Онцорлогтой болж яах гэж байгаа юм бэ? Эрдэнэ намтай том болоо маш их мөнгөтэй болморно. Том болоод маш их мөнгөтэй болоод яах гэж байгаа юм бэ? Хүнсээ аван гэр аху барааныхаа хэрэгтэй юмыг ав. Тэр химийг авчаад дараа нь яах вэ? Тэр юмыг аваад юмд ашиглана. Ашиглчаад яах вэ? Ашиглчаад тэгээд буцаа байсан байранд нь тавина. Буцаад байранда байсан юм тавих юм бол том болж ирнэ. Яах юм бэ? За одоо хоёулаа. Цэнгэлээ. Ямар хүсэл хэлэх вэ? Ухаантай болно. Дахиад уу? Яагаад та нар бүгдээрээ ухаантай болох гээд байгаа юм бэ? Би хичээлийн мундаг хийгээд он цамаар байна. Он цаваад яах гэж байгаа? Он цаваад би том болоод ажилдаа сайн сурна. Ямар ажил хийх гэж байгаа? Дарга. Дарга гэж ямар ажил хийд юм бэ? Хүмүүс туслаад. Сайн дарга байна те. За тэгвэл хүслийг биелүүллээ. Миний үсэл яагаад хэлэхгүй байгаа? Чи өөрөө буцаад ямар ч ажилгүй болцсон юм чи яах юм? Би ажил хийн.
За хотлоо. Хүслийн биелүүлнэ. За яа. За яг хөө тэгээд ингээд дарга гэдэг ажлыг хийх юм байна штэ миний дүү тийм үү? За тэгээд дарга болохын тулд сампин заавал сайн тоолдог байх ёстой юм уу? Тийм. За чи сампинг яаж сурсан? Хэн чам зааж гисэн? Анги дээр би сампингийн дугууланд явдаг. Аха тэгээд сампингаар ингээд тоолоод бас тэмцээд орд юм уу? Тийм. За чи яаж оров тэгээ чи тэмцээнд орсон гэсэн тий? Битэрт ин яриач манай хөлбөмбөг сампингийн тэмцээнд орсон уу? Орж байгаагүй ямар ч тэмцээнд орж байгаагүй. За чи сампин гэж юу гэж байгаа ойлгож байна уу? Ойлгохгүй. Бүр сампинж гэж битэр мэдэхгүй байхгүй юу? Тэгэхээр сампин гэж юу юм бэ? Чиглээ битэр тайлбарлаад өгдөө. Сампин тэгс нэг юм байдیں۔ Тэрэндээ тоогоо нэмэл боддог. Аха тэгэхээр чи тэр ингээд тоог ингээд дэвтэр дээр боддог тий үзгээрээ. 2 дээр нэмэх нь 2 тэнцүү. Амархан. За 220 нэмэхэр 4. за тэгвэл Дүү штэ. дээр 100 нэмэхэр 200. 2 дээр Чаас дахиад юм асуу байж. 230 дээр нэмэх нь 536 хэдв. Манай хараа үзэггүй. За тэгвэл штэ сампин биш штэ. Тим хизүү бодлогыг маш амархан боддог тий. За яаж боддیں чи нэг үзүүлдэ. Одоо би чамд ингээ тоо хэлүүл чи сампингүүгээр бодож чадах уу? Зарим хүмүүс чи бүр сампингүүгээр боддсон билээ штэ. Чадна. Чадах уу? Чи ямар тоог бодож чадах уу тэгвэл сампингаар? 50 дээр 50 нэмэхэр 100. Тэрий чин зүгээр цээжээр л бодож штвэл мэдхээ. Тий. 86-аа нэгийг нэм. 86 дээр нэг юм хэдвэ? 89. Яста гоё. За. Үгүй штэ 87. За. Тэгвэл 60 дээр штэ. Бэч. Сампингаар бодоод сурцсан хүн чинь чэжэр бодох бас хэцүү байд юм а чи бас тэрийг мэдэх хэрэгтэй. Тэгж яриулна штэ чи баримлын шавраар ер нь гоё дүрс хийж чадах уу? Чадна. Ямар дүрс хийсэн чи хамгийн сүүл? Хамгийн сүүл уг нь бол камермен хийсэн. Тэгсэн чинь багш минь цэцэрлэгтэй хаад ингэж хэлсэн. Наадах чинь өдөр шиштэй гэсэн. Үзүүрээ. Тийм гоё харагдах юм шиштэй гэсэн. Юг камермен үгөө? Тийм. Юу юм камермен гэдэг нь? Дэстеври жарлантай толцдог. Тийм. Жарлангаас нь толгой гарч ирдэг. Тийм күгэлтэй юм уу? Үгүй тийм зүгээр л нэг юм үлгэрээдээ. Тэрийг дүрсийн нээсэн чи багш нь энэ чи амар амархан үзүүрчтэй гэсэн юм уу? Тийм. За. Наад хогоор чи яадаг. Арай үгүй байлгүй дээ. Бүр яг тийч хэлсэн үү? Яах нь миний мүдэг? Тийм гоё юм хийж чадчих чи. Одоо хийж чадна. Тийм миний дүү хийж чадна шүү дээ. Угаасаа чи баримтын шавраар гоё юм хийдэм чи. Манай найз шүү дээ. Тэгтээ бүр илүү гоё хийдэм байл л та тий. Зөв үү? Чи юу хийсэн бэ хамгийн сүүлд? Хамгийн сүүлд камермен хийсэн. Бас уу? Өмнө. Таар чи хоёулаа хийсэн юм биш тэгвэл мэдхээ. За чиний камермен гоё болсон уу? Багш чинь энэ хогоор яадаг гэж арай хэдэг үстэй. Гэртээ хийсэн. Гэртээ хийсэн. За зөв. Тэгээ гоё болсон байж таараа тийм үү? За одоо ингээд хэрвээ баримлын шавар таяртай байвал таяр ямар дүрс хий гэж бодож байна? Би юу гэдгүүлээ нөгөө нэг 2 бүр хийтэй. 2 бүр хийтэй. Машины дугуй. Тэгсэн мөртөөс хамаргийн хамартай. Луунгийн хамарт. Цасан өгнө үү? Үгүй. Юу юм? Нөгөө нэг цасаар хийхдээ тэгээ нөгөө нэг юм бөөрикөө болгоо. Цасан өгнө штэ үл мэдхээ. Нэг юм цасыг бөөргөлсөр байгаа тий. Хоёрын модон гартай. Цасан өгнө штэ үл мэдхээ. Тэгээ мадгаа зүтгээ ороод. Тийм. Чи тэрийг хийх юм уу? За зингэл юу хий гэж бодож байна? Өмнө би саантай хийсэн. За болсон уу? Чаргатай хам. Бүр чаргатай нь уу? Чарга хэцүү байхаа тий. Тэгээд одоо юу хий гэж бодож байна? Одоо спрагинтэй куклтэй дээ. За. Тэрийг хийдэг. За. Хэцүү юм их. Би бол юу их юм мэдхөө. Хамгийн хэцүү хийн. Бөмбөг. Бөмбөг easy. Бөмбөг амархас. Амархан уу? Надаа айгу хэцүү байдэн штэ. Танай мишэлэгч чинь баримлын шавраар юм хийдгөө? Үгүй. Яагаад? Мишэлэгч чинь тэгээ юу ийдээ? Зураг зурдаг. Тийм үү? Юу зурх уу мишэлэгч нь? Гой зураг зурх уу? За чи тэ мишэлэгчтэй хамт зураг зурдгоо? Өмнө нэг удаа л зурдсан. Яагаад миний үтэ зурхгүй байна? Олон удаа. Завгүй байна уу? Эсвэл тоохгүй байна уу? Завгүй хичээлээ гэж. Хичээл гэж зөндөө юу? Зөндөө. Ядарч ийн үү их чинь? Ядарч байгаа. Чи яаж мэдж ийн хараад ядарч байгааг нь мэдэгдэж ийн үү миний үд? За, гурлаа одоо юу яа? Миний үд шүлэг дуу байгаа юу те? Шүлэг унсан. Шүлэг унших уу? За. Туулаа тэгээ шүлэг унсан. Ой, яста гоё. За. Борхон сарал туулаа. Бөмбөм үсэрлээ. Борол цагын дөндөө дэгдэн тэхэрлээ. Босон хоёр зэхэн сэртэн хайцалт богино хархан сүлэн годос эдлэн дэрис модны дээгүүр дээр хараад тагад төгсний дөндөр хальт мөлт үзэсгэд өргөн хойгоо хосон сөмбөс хөдлөн урсгал намхан нүдэн
Бүлтэс сайн хийн. Эцэд цөлийн хурдан хуучин дэлхий дэвшлэгдэж иш цөрний үтэн уран дөрөсөлэгдэ өвгөн аавын өвсөнд үсгийн бүрээр хажил өтөн хүн баг бүзингээд амьдралын замыг сургана. Ямар орчуулгыг миний хүү ямар мундаг чийжилсэн юм бэ? Туулааны тухай шүлэг юм байна, тийм ээ? Тий. Чи туулаг харсан уу? Харсан. Хаана байна? Хараагүй өмнө лагер таарсан. Тийм үү? Тэгээ чиний шүлгэнд гардаг шиг байна уу? Дэлдэн чихтэй байна уу? Аха. За, өөр хөөрхөн юм уу, муухай юм уу туулаа? Хөөрхөн. За, юу нь хөөрхөн байна? Нүдэн. Нүд нь хөөрхөн байсан уу? Чи бүр нүдийг харж амжсан юм уу? Аха. Туулаа ч одоо ярьд юм уу, ярьдгүй юм уу? Ярдгүү. Тэгээ одоо яаж хоорондоо ойлголцсон бол үл мэдхээ? Хөлнийхээ чимээгээр яв. Хөлний чимээгээр ярьж болох юм байна бас тий? Сонин л юм байна. Аха. Хоёр ялаа хоорондоо яаж бие бие ойлгох бол гэд хоорондоо ярьчих юм уу? Тэгвэл хоёр арслан яаж хоорондоо Таяр тэгээд ойлголцчих юм байна тий. За арслан юу идэх дуртай бол? Мах. Чи мах идэх дуртай юу? Дуртай. Чи бас арслан юм уу? Чи махыг хэр их идэж чадах вэ? Зөндөө юу? Тийм баха даа. 100-аас их. Зүгээр 100-аас их үү? Нилээ өндөр харагдаад исэн тэгвэл тийм байна. Эвэр хигднэ. Тийм үү? Жижигхэн мах. Танай гэрийн хамгийн их мах иддэг хэн байна ер нь? Манай. Анаа юу? Ядарч байгаа юм чи аргагүй штэ анаа тий. Сайн мах идэх хэрэгтэй байхгүй. Танай гэрийн хамгийн их махын идэж гэнэ үл мэдхээ. Ээж нь үү? Манай аав. Аав нь яагаад ядраад уу? Хамгийн их ядарсан их мах иддэм бэ штэ үл мэдхээ. Үгүй. Аав нь ядраад байгаа юм тэгвэл. Үгүй. Яагаад? Ядардгүй мөртлөөс амар их мах иддэг. Махнаас их. Махнаас ч их мах иддэг үү? Тий. Махнаас их мах гэж их мах байдаг бах тий. За, гурлаа юу яа? Харин ч миний энэ үдэд байгаа. Юу? Эндээс өнөөдөр өвдгөө ийцэн хаалганы нэг юм бос юм байдаг шүү дээ. Тэрэн дотор хөлөө хийц. Гэмтцсэн байж тээ. Чи бас хөлмөл зүгээр үү? Тэгээр. Чи тоглолтгүй ер нь хөдөлгөөнтэй тоглоом тоглож гин үү? Покемон тоглоод байна уу? Хэрвээ ингээд одоо гэртээ ингээд утас байхгүй, YouTube байхгүй, компьютер байхгүй бол юу тоглох вэ? Тоглоомор л тоглоно. Ямар тоглоомтой чи? Надад Лего байгаа. За, Легогоор чи гой юм барьж гин үү? Сэрэгээ эргүүлээд ингээл Легоны сэрэ болдог. Өөдсөө харуулахаар Легоны сэрэ болдог. Тэр юу юм? Тим сэрэ юм уу? Үгүй. Ширээ юм уу? Одоо ойлголоо. Нөгөө нэг юм ширээнүүд ингээд эргүүлчдэг те. Тэгэнгүүт так эргүүлэнгүүт нөгөө Легог ингээд дээр нь тавиад иж болдог те. Тэр чинь нэрэ гоё штэ. Би тэрүүгээр өмнө тоглоом тал байсан. Бүрүү. Пүүх ямар бондог юм бэ? Өөр янз бүрийн амтны хүрээлэн энэ хийж болно те. За. Амтны хүрээлэн хийсэн. Чиний ер нь хамгийн гоё амтан гэж бодож байгаа ямар амтан байна? Матар. Яагаад? Ногоон өнгөтэй болохоор. Чи ногоон өнгөнд дуртай юм уу? Тийм. Би бол матрыг баг хамгийн айдаг амтан ямар вэ гэвэл матар гэж хэлдэг ш. Тэгсэн чинь хамгийн гоё амтан матар гинэ үл мэдхээ. Хамгийн маш их аймхай амтан бол туудаа. Тий, тэр бол үнэн тий. Чи ямар амтан дуртай? Хамгийн гоё амтан чинийх юу вэ? За яагаад? Амар гоё юм хөвсгөр болохоор. Энэ амар гоё дулаахан. Сони энтэй нэг нь болохоор матар хамгийн гоё амтан. Яагаад гэвэл ногоон өнгөтэй. Нөгөөх нь болохоор хамгийн гоё амтан арслан. Яагаад гэвэл хөвсгөр. Зөв үү? Тэгээд штэ би ингээд өмнө Монгол штэ торон дотор байсан нэг нь хар нүдтэй туулаа байсан нэг нь бүгд амар улаан нүдтэй туулаа. Бүр улаан нүдтэй туулаа байдаг ахна штэ. Чиний нүдсэн туулаа чинь улаан байсан уу, хар нүдтэй байсан уу? Хар байсан уу? Тэгвэл улаан нүдтэй туулаа гэж бас байдаг ахна байна, тийм үү? Тэр нь зомби гэсэн юм шиг. Зомби гэж юу гэдэг мэдэх үү? Мэднэ. Юу юм? Зомби ногоон өнгөтэй тэгээд хувцас нь урагдсан. Тэгээд дахин гартаа хадцсан. Ямар аимшигын төлөв вэ? За байж ногоон өнгөтэй, хувцас нь урагдсан, тархин яатсан. Тархин хадцсан. За идэх дуртай. Бүр өөрөө юу? Тэгээ өөрөө ямар царайтай ах вэ? Амар мухай. Хилээ гаргацсан. Йоо, Шүдэн хугарцсан. Йоо. Үртээс идээ сахалтай. Бодлоо ирээд сахалтай юм уу? Сахалгүй. Сахалгүй. Тэгээ штэ хүнийг хазангуй тэр хүн зомби болчдөг.
Ямар хэцүү юм бэ? Тэр одоо хаана тийм зомбиг ер нь харсан юм байна уу? Та жигнээс нь харсан Тийм уу? дэлээ байдгүй. Байдгүй. Чи харсан уу? Хараагүй. Аха. Хаана харсан? Анж хараагүй. Гүг харин юун дээр харсан тийм төр? Тоглоом л. Тоглоомн дээр үү? Тэр бас Покемон үгүй юу? Үгүй. Тэгээ Sonic үгүй юу? Үгүй. Нэрээ Танжиро нэг юм амар том юм бөмбөлөг байсан байхгүй юм. Тэрийг уйцсан, тэрийг шилбэрээ голоор нь хугаацсан байсан. Тэгээд амьдрал дээр тэр чулуун хугарсан. Чи Танжиро гэж мэдэх үү? Мэдэн. За юу ярьж байгааг түл ойлгож байна уу? Ойлгот. За. Тэгээд тэрний нэг бүхэл чулуу гаргаж чулууг эвдэлжсэн. Тийм юмнууд үнэн юм шиг байлаа. Амьдрал дээр Монголд. Тийм үү? Чулууг эвдэлжсэн үү? Тийм. Их чинь харин Танжиро хараагүй болохоор сайн ойлгохгүй байна л да. Тийм зураг байсан. Тийм зураг байсан уу? Вьетнам бол очиод матер яс мэлхий тэгээд харсан. Хаашаа очиод оо? Вьетнам бол. Вьетнам улсад очсон юм уу? Үл мэдхээ. Амар халуун байсан. Амар халуун уу? Тэгээ бүр тэнд матар байж гэнэ үү? Нөгөө матар чиний дуртай амтэн чинь үү? Бас могоо байсан. Бурхан. Могоо сэлэнд. Могоо яасан? Сэлэн дотор. Сэлэн дотроо. Сэлэнгд үгүй сэлэн дотор биш. Юун дотор? Цонх байдсан шүү дээ. Цонх. Шилэн дотроо. Сэлэнг бахт. Үл мэдхээ. Сэлэн гэж юу юм? Амар гоё юм тийм агаар байдаг. Агаар байдаг. Агаар байдаг. Толгой эргэтл юм ярих юм аа. Сэлэн гэж гол байдаг үсттэй үл мэдхийн. Сквад аймаг байдаг штэ. Тийм. За байж тэгвэл Вьетнамаа яриадах юм. За өөр юу байна Вьетнамд? Мод байна уу нөгөө юм дал мод? Яринч байга. Байсан уу? Яс мэлхий харсан. Яс мэлхий бас байна уу? За яс мэлхий яаж ийн юу хийж ийн тийм? Бэжлээ. Бэжлээ юу? Бас амар том яс мэлхий харсан. Бүр томын том уу? За тэгээд чамд ер нь ингээ матар, могоо, яс мэлхий гурваас ер нь явж хамгийн гоё нь матрал байсан уу? Бас анаас харсан. Юу харсан? Анаас. Анааш үл мэдхээ чи анаа шиг Анааша. Ямар амтан мөлий? Урд хүзүүтэй. Урд хүзүүтэй юу? Яг үнэнгээс зурган дээр байдаг шиг тийм байна уу анааш? Чамаас хэр өндөр юм анааш? Надаас амар өндөр. За чи тэгээд анааштай ярьж үзв үү? Сайн уу анаашаа? Би Монголоос ирсэн гэж хэлэхгүй байсан. Анаас нь тоол өгсөн. Хоол өгсөн юм уу? Юу идэж гин анааш? Хүнсний ногоо. Хүнсний ногоо идэж гин үү? Луун байцээ. Тийм үү? Мах идэхгүй байна уу? Үгүй. Яа мах иддгүй юм болоо? Махтай амтан бисаалгаар. Махчин амтан чи нэрээ мах иддэг лөө? Тий. Махчин амтан гэж ямар амтан байд юм бэ? Хурц шүдтэй. Хурц шүдтэй. Гурлын шүдтэй. Гурвалжин шүдтэй. Тэгвэл матар махчин юм байна те? Яст мэлхий махчин уу? Махсан биш. Биш үү? Биш. Яагаад? Шүдгүй болоо. Шүд байдгүй юм уу? Чи яаж мэдсэн? Байхгүй угаасаа мэднэ. Яаж мэдсэн? Тэтгэн бөөрхийн шүд байдаг. Жижигхэн бөөргийн шүд байд юм уу? Бөөрхийн шүд байхгүй. Ямар? Зүгээр л доор нэг барцгаар юм байна уу? Тийм нэг юм бөөрхийн байдаг. Нэг хүлээ. Чи ямар мундаг мэдээ чи амын ангаалгасан юм уу яст мэлхийгийн? Үгүй харж байгаагүй мөртлөөсөө мэднэ. Яаж? Зүгээр л мэднэ. Google-тэй нээсүү? Үгүй. Тийм үү? Өмнө намайг байгаа. Өмнө яс мэлхий тийжээд гэсэн. Бас загас. Танах уу? Өөрөө л мэдээж авсан. Би өөрөө мэдээж авсан. Ти өөрөө мэдж авсан юм уу? Тэгээд яс мэлхийгаа Tiny гэж нэрлсэн. Хин гинэ? Tiny. Нэг л яс мэлхий юм уу? За тэгээд Tiny шүдтэй байсан уу, шүдгүй байсан уу? Шүдийг хараагүй. Шүдийг хараагүй. Tiny юм идчихсэн үү тэгээд? Идчихсэн. Бас хүнсний ногоо идсэн үү? За тэгээд хүнсний ногоо идээгүй. Байцаа идсэн. Байцаа чи хүнсний ногоо биш үү? Мөн үү? Юу загас? Юу идэж гин? Загасныхаа олоо. Чи тэгээд тэр тижээжсэн амттай яасын дараа нь одоо байхгүй юу? Одоо өгсөн. Яагаад өгчөө? Зарим загас нь нэг загасыгаа идсэн. Нэрээ юу? Махчин загас юм байна тий? Үгүй. Тэгээ яагаад юм бэ? Алтан хар загасээс тэгээд том болохоор ингээд алтан болоод. Тэгээ бусдыгаа идчихт юм уу? Тэгээд бүгдээ алга болсон. Яс мэлхий усан дуусаад тэгээд өгсөн. Чааваса. Яс мэлхий чинь бас усан дотор байсан юм уу? Тий. Тэрний усан дуусчаар тэг өвчт юм уу? Тий. Үчи ус ихгүй яасан мартсан юм уу? Үгүй. Гэлөө авч орж та. Чааваса.
Одоо тэгээ чи амтнд тижээ гэж бодож гинөө ер нь тижээхгүй гэж бодож гинөө. Одоо нохоо авъя гэсэн чинь авч өгөхгүй л лээ. Яагаад авчихгүй миний үд нохоо? Амар их ажил гарах болохоор. Аха тэр ч бас үнэн шүү. Ямар ажил гарах уу нохоо авбал за нохоог тижээх. Шээс баацын чивэрлэн. Шээс баасын цэвэрлэн зөв үү? Зөв. За өөр. Тэгээд солиолуулна. Салхилуулна. Хоолных нь аягыг авч өгнө, хоолыг авна. Оо яг өөр яадаг үлээ. Үсийн цэвэрлэн тийм үү? Үсийн цэвэрлэн, ам хамрын шүдийн цэвэрлэн яг өөртөө адилхан байхгүй юу? Тэгээ өвдөл яах вүлээ нохоог? Нохоо өвдөл юм эмчилдэг юм авна. Эмчид үзүүлэн, эмчилдэг юм аав. Тийм хэцүү шттэ. Тэгэхээр бас нилээн бодож иж тижээхгүй болохгүй тий? Чи тэгтээ ер нь яванда бүгдийг сурж мэдэж яаж байгаа тижээл гэж бодож гинэ. Үгүй болцсон уу? Манай анаа маань тэгээд хэлсэн. Анаа нь хүсээд байгаа мó. За. Манай ээж маань нохоон дуртай. Өө тийм үү? Муурын дургу. Яагаад дургуун бол мууранд? Муур ийгүү тэгээд. Эвгүй гэдэг үү? Юу нэвгүн бол муурны? Нүдэн. Харахуц гэрэлдээд. Яа тийм тэр чинь юм харахын тулд гэрэлтэж байгаа байлгүй дээ хөөе. Тэр чинь бүр амар штэ харахуд нүдэн шар болчдөг. Яа тий? Харахуд Үгүй тэр мал ч гэсэн гэрэлт ингээ харахаар өнөөс нүдүүд нь гэрэлтдэж штэ хоньны ямааны энтер. Эвгүй штэ. Үгүй тэгээд яа тий нохооны гэрэлтдэг юм уу? Нохооныхоос цагаагаар гэрэлтэж штэ. Тэгээд бүгдээр л гэрэлтд юм байна штэ. Нохооны хоолоос харахаар тэгж гэрэлтдэг. Муурыг болохоор яг ойроос харахаар гэрэлтд юм уу? Ойроос харахаар гэрэлтдэг. Тийм. Эвгүй мангар шиг адилхан штэ. Урд нь гэрэлтээ цаана харах байвал тийм. Улаан нүстэй бүрээ. Чистэ бүр шууд нүдэн дарагтал аимшигын кино ярьж байгаа юм шиг ярих юм аа. Хүн бүр ямар ч нохоо тижээмээргүй болтол ярих юм чи. Чи өөрөө тижээх дургүй байна уу ер нь? Өмнө л дуртай. Өмнө ингээд муур харсан байхгүй юу? За. Тэрийг ингээд дуудсан дагаад яваад. Хэн? Муур. Хэнийг? Агаа би таяг. Нэр юу? Нэр. Яг одоо таяр таалагдсан л юм байл да агаа таяр. Хоол горьцоо. Хөөрхи яг тэгсэн байна. Удамсын муур харсан. Тэгсэн нохоо ирэнгүүтээ нохоо хөвд тэгсэн чинь амар хурдан модроо авирсан. Тийм үү? За гурлаа зөндөө олон гоё юм ярьлаа. Одоо нэг онцгой таалгыг бивэндээ тийх үү? Миний үд онцгой байгаа тий. За хэлээрээ үл мэдгээ таагаар анхааралтай сонсоорой. За. Ирэн дэсийг ихэж болтгүй. Солонго. Саяхан манай нэг найз бас таалгацсан л та. Дахиад таалгачлаа. Зөв таав бит хоёр. Ааха. Чамд хэн зааж өгсөн энэ онцгойг? Сампан дээр сурсан. Сампан дээрээ сурсан юм уу? За. Би сампан дээр алтан медаль авсан. Үй баяр үргээ ямар мундаг юм Би бэ чи? медаль авсан жил болж байна. За чи бас сампан дээр авсан юм уу? Үгүй. Юун дээр авсан? Бүх барилдаад авсан. Бүх барилдаад авсан юм уу? Чи тэ алтан медалаа яаж хадгалж гин? Гэртээ хадгалсан. Гоё байсан уу чи медаль авсан чи? За чи дахиад тэмцээнд орё гэж бодож байгаа юу? За тэгээд хэдэн ямар медаль авъя гэж бодож байна? Алтан медаль. Хэрвээ авч чадахгүй бол яах вэ? Мэдгүй. Бөөлөх болов? Мэдгүй. Яах вэ? Би таарт нэг юм хэлээ заяа. Уралдаан тэмцээнд ороод алтан юм уу, мөнгө юм уу, хүрэл юм уу медаль авал гоё. Гэхдээ аваагүй ч гэсэн бити гомдороод бити уурлаараа заяа. Газ цом ав. Тий, цом авахгүй байсан ч болно. Гоё оролцож байгаа нь гоё байхгүй өөрөө заяа. Тий, миний өндөр чи юм сурж ийн гэсэн үг байхгүй юу? Би сампангийн тэмцээн дээр 70 бодлогыг дуусгасан. Ямар мундаг юм бэ? Би ихтэй 35 бодлогоноос нэг ч алдаагүй шүү дээ. Чистэй амар юм байна. Би 70 бодлогоноос нэг ч алдаагүй гэж бодцоогоо. Ястаа онц хөөхд. Одоо дараа нь миний хүү дахиад сампигийн тэмцээнд орохдоо бүр 700 бодлогыг бодох юм байна, тийм үү? Тийх баха. Манай сампангийн багс ингээд үлгэр ярьдаг байхгүй юу? Тэрийг ингээд урсан байхгүй юу? Тэгсэн хууцаа нэг тэр тоог нь харсан чинь одоо бүр 40 төрөл болсон мэлээ. Би чи сампин дээр багш нар сампин л заад юм байх гэж бодсон чинь онцгой таалгаад. Тэгээд дээрэс нь үлгэр бас ярд юм уу? Тий. Үу ямар гоё юм. Тэгвэл өстө гоё хичээл өгчтэй тэр чинь. Сампингийнхаа багшид баярлалаа гэж хэлээрэй миний хөө. За юу? За. Юу илэн чи миний үчи ямар ажил хийнэ гэлээ том болоод. Дарга. Нэр тийштэй. Тэгээд чи том болоод ингээд мундаг сайн тоо бодд юм чи сайн дарга болох бах тий. Өнөөдөр би зовлон дээр жирсэн. Яасан гинэ? Сургууль
Сургуулиасаа зовлондож ирсэн. Яатсан? Сургуулиасаа зовлондож ирсэн. Харин тий зовлондож ирнэ гэж. Яагаад гэвэл би хүүхэд ингээд багш яг ингэж хэлсэн баг. За ойлгохгүй байгаа хүүхдүүд нь нааши хүрээд ирээрэй гэсэн. Тэгсэн би бусад хүүхдүүд очиод тах чи яагаад заавал тэр хүүхдүүдийг загнахгүй намайг л очихоор намайг загнах юм. Бэж тэгтээ чи юм мэдгүй байх гэж очио үсттэй. Тэгсэн чи багш нь яагаад загинсан юм бол? Мэдгүй намайг нээр зэн. Юу гэж загинсан юм юм? Уруулууд өгч мөхөц. Чи дүрсгөө тэд буруу юм хийсэн юм уу? Үгүй яг үннийг хэлэхэд ингэсэн байхгүй юу? Инг хамглаа өдүүлээ дууссан. Тэгээд би яах вэ мэдгүй байсан. Уран билег намайг дуудаад. Тэгэхээр би тэрэн чинь очиагүй уран билег намайг дуудаад штий гэсэн чи багш мууруулах бод. Гэж зогсноо. Тэс намайг татаж авсан. Татаж авснаа миний үг. Ямар хэцүү юм бэ? Одоо их чинь тэнд байсан бол уг нь багшд нь ингээ гуугаад хэлээд манай үл мэдхийг болон хүүхдүүдийг яаж ч ядарч ууралж исэн ингээ бити цогт ихүүгээ гуймаарлах юм. Гэтэл одоо даанч тэгээ болохгүй юм тэгээд Бүрч уурлах бах. Бүрч ууралж магадгүй тий. Миний хүүтгээ одоо яах вэ? Энэ дээр бас нэг сургамж авсан тий. Чи том болоод яана гэлээ? Багш болно. Ямар багш болох вүлээ? Сургуулийн багш. Яадаг багш болох вүлээ? Хүүхдүүдийг хайрладаг, хизээч зодохгүй тийм үү? Нэг зодохгүй. Тий яаж ч одоо буруу юм хийжсэн гэсэн зодохгүйгээр тайлбарладаг тийм багш болно тий. Тэгэхээр миний үгийн үед бүх багш нар тийм болох байх гэж их чинь найдаж байгаа. Миний хөл тийм сайн багш болоорой. За ойлгосноо? Ойлгосон. Тийм миний үч мундаг. За тэгээд нэг том дарга, нэг том сайн багш хоёртой өнөөдөр би нэвтрүүлгээ хийлээ. Маш их баяртай байна. Хоёлаа ямар найзтай танилцлаа үл мэдхээ? Ингээд таахгүй болохоор ч багш чинь чамайг нуруунд дээр нь цохиод байгаа юм болов? Үгүй. Одоо чи би бол ингээд нэвтрүүлэг хийх болгон чамайг нуруунд дээр чинь цохих хэрэгтэй юм байна тийм үү? Таамтаа ингээд за ямар найз үлээ гэхээр урдаас ингэдэ. За хоёлаа тэгвэл өөрийгөө танилцуулчих та. Миний үг хэн гэдэг лээ? Цэнгэл. Хэдэн настай вэ? 5 настай ийм хөөрхөн цэнгэл гэдэг найзтай болсон хоёлаа тийм ээ. За тэгээ хоёлаа найзтай ямар бэлэг өгөх вүлээ одоо? Батасын зайрмын ах ихтэйсэн го зайрмаг гэлээ. Дараа чи Аливан бүгдээ нэг дараас гэр ахаа бараа бөөний дэлгүүрийн төвөөс тор дөрөн бэлэг өгье. тийм. Таагаар бодох хурлаг Facebook мэрэ хчээс гоё. Өөрийгөө тийм Google-тэйгэр болгох. Чиний ээжтэй энэ гоё хөөрхөн хөмсгтэй, энэ буржгар гай үстэй, ийм хөөрхөн ингээд цэнгэл хүүгийн Google-тэй төрхийг би болгоод тэгээ дараа нь чи тэрийг ингээд тоогоор ингээд харж агаад өөрийгөө будаарай заа юу. Тэгээ будчаад тэгээ битөөрлөө зураг явуулаарай заа. Фото зураг хийгээд битөөрлөө явуулаарай заа юу. Баярлалаа дүүдээ. За ингээд өнөөдрийн нэвтрүүлэг маань үүгээр өндөрлөж байна. Дараачийн нэвтрүүлэг хүртэл баярлалаа.